жоглыг шударгаар шуурхай оройтой. Оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Жоглыг шударгаар шуурхай өргөн нуураатай оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Хүлээ авч үзнэ үү. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын санаачлахаар ногоон хөгжил тогтвортой хөгжлийн үндэс сарын аяны хүрээд гар бөмбөг шатрын тэмцээнд зохио явууллаа. Тус аяныг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын алба, байгаль орчин, хөдөө аж ахуйн хөгжлийн хороо зохион байгуулж, төрийн болон төрийн бус 9 байгууллага оролцож хурд хөвж авхаач самбаага сорьлоо. Ногоон хөгжил доктортой хөгжлийн үндэс сарын аян нь аймгийн байгаль орчны чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг төрийн болон төрийн бус байгууллагуудын дунд ногоон хөгжлийн бодлогын хүрээнд хамтын оролцоог уйлдуулж байгууллага иргэдэд байгаль орчны хууль дүрэм, сурчлах, сургалт мэдлэг мэдээлэлээр хангах ажлыг үр өгөөчтэй зохион байгуулахад гол зорилго нь оршиж байгаа юм а. Тус аяны гар бөмбөгийн тэмцээнд 9 байгууллагын хамт олон оролцож цаг зав өөр бүтээлтэй өнгөрөх эрүүл мэндэд анхаарсан бусдыг урайлан дуудсан аян өнлөө. Аян 2017 оны 4-р сарын 1-ээс 30-ны хооронд явагдахаар тусгажээ. Дөрөв сар маань бол манай энэ Монгол улсын хувьд ер нь бол байгаль орчны нөхөн сэргээх, за гол нь хаврын тариалт хийх яг энэ сар байдаг. Тийм учраас гол нь бол ногоон байгууламжийг нэмэгдүүлэх чиглэлээр бүхэн арга хэмжээг дэмжиж хурлын байгууллагын зүгээс энэ аяныг зохиож байгаа. Тэгэхээр энэ дээр бол хурлын байгууллага бол яг гүйцэтгэх засаглалын байгууллага биш. Гүйцэтгэх засаглалынхаа байгууллагыг идэвхжүүлэх ёстой. Тэгэхээр энэ дээр бодлогоор дэмжин тэгээд өөрсдөө уриалж бүх чиглэлээр ажиллана. Дээрэс нь бол манайх ингээд яг төгтвөртэй хөгжил ер нь байгаль орчныг хамгаалах чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа төрийн болон төрийн бус байгууллагуудын уялдаа жоохон сул байдаг. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар нь бол за ялангуяа одоо нөхрөлөө гэдэг юм уу иймэрхүү юмуд амуутыг нэг автсан нэртэй тэгээд ер нь хамгаалах чиглэлээр ямар нэг юм хийдгүү тэгээд хариуцлага тооцдгоо тэгээд тогтцсон. Тэгэхээр эднэрийг идэвхжүүл сэргээгээд хоорондох ажлын уялдааг сайжруулах чиглэлээр дээрэс нь бол мэдээж хариуцлахгүй байгаа бол чаддаг хүмүүс нөхөх хэрэгтэй л дээ. За мэдээж одоо Эрдэнэт хотын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх энэ гэхдээ бол бид нар бас нэг хэцүү асуудал байдаг л да. Жил бүр мод тарьдаг ургуул чаддаггүй. Энд бол асар их дими мөнгө зарах ашгүй байхгүй юу? Хэд нэг мод ч байсан тэр бол нэг тооноос чанарт гэж үздэг шүү дээ. Бид нар бол тэр зүгээс нэг хандлагыг тавьж байна. Ер нь чиглэлэн байгаль орчны байгаль 30 жилийн хүрээнд бол явж байгаа ажлын маа нэг хэлбэр гэж үл ингэж хэлж байгаа. Энэ чиглэлээр нэлээд олон ажлууд бол зохион байгуулалт, эко жолооч, хичээний одоо агаардаа цэвэр одоо машина юуны газар байгаль газар угаахгүй байх гэдэг юм уу? Одоо сурагчийн чиглэлээр, сурагч төвхтүүдийн чиглэлээр ингээд дөрөн сард бол нэлээд олон ажлууд бол зохион байгуулж байгаа ажил байгаа юм аа. Гол зорилго нь бол бид одоо ногоон хөгжил гэдэг байгаа. Ногоон хөгжилтөө үндэслээд тогтвортой хөгжлөө бол өгжүүлнэ гэдэг. Ер нь одоо бид эрүүл одоо аюулгүй орчинд амьдрахад үндсэн хуулийн заалттай одоо хэрэгжүүлэхин төлөө хийж байгаа том алхмуудын нэг ээ гэж. Мөн сарын аяны төг дэвтрийг төрийн байгууллага, төрийн бус байгууллага гэсэн хоёр чиглэлээр явуулж, аянд оролцогчдод 4-р сарын 3-наас 28-ны хүртэл ногоон хөгжил доктортой хөгжлийн үндэс аяны хүрээнд тодорхой ажлыг санаачлан төлөвлөгөө гарган ажиллаж байна. Тус аянд нэгдсэн албан байгууллагын тамирчид тэмцээндээ өдөртө оролцож өрсөлдөөнтэй явагдаж байгааг удирдлагууд болон зохион байгуулагчид онцолж байсан юм а. Чөлөөт уран бүтээлийн НБ-ийн төлөвөд 7 хоног бүрийн мегмар гарагт асуулт нэвтрүүлгийг хийдэг байгаа. За тус нэвтрүүлэгт төрийн болон орон нутгийн өмчөд үйлдвэрийн газруудын дарга удирдах албан тушаалтнууд оролцдог. За тэгвэл энэ удаад Эрдэнэт шинжлэх ухааны технологийн паркийн за орон нутгийн өмчөд үйлдвэрийн газрын дарга N2 оролцох гэж байна. Орхон аймгийн засаг даргын санаачлахаар Эрдэмтдийн зөвлөлийг байгуулсан. За тус зөвлөлийн гол зорилго нь засаг даргын 2016-аас 2020 он хүртэл хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийг Эрдэмтэд докторууд саналыг тусгахад оршиж байгаа юм а. За түүнчлэн Эрдэмтэд судалгааны нэгдсэн төв байгуулах боловсруулах үйлдвэрлэлийг кластерийн системээр хөгжүүлэх, өрхийн үйлдвэрлэлийг дэмжих, орон нутгийн өмчөд үйлдвэрлэл байгуулах зэрэг саналыг мөрийн хөтөлбөртөө тусгах нь зүйтэй гэдэг саналуудыг гаргасан. Ингэснээр Орхон аймагт Эрдэнэт шинжлэх ухааны технологийн паркийг байгуулахар болсон. Тэгвэл тус шинжлэх ухааны технологийн парк орон нутгийн өмчөд үйлдвэрийн газрын дарга N2-ыг чөлөөт уран бүтээлийн NB-ийн төлөвийн асуулт зүйн нэвтрүүлгийн зочноор урьж байна. За маш их баярлалаа. За иргэд бол маш их сонирхож байгаа. За энэ байгууллагын талаар хийх гэж байгаа ажлын төлөвлөгөө, хөрөнгө хүрдүн, нийгмийн одоо
олон талын ач тусыг сонирхдаг. Тийм учраас миний хувьд бол маш их талархалтайгаар очиод тайлбар одоо мэдээллийг өгөхдөө боломжтой. Баярлалаа. За энэ хоёр дарга бидний хүсэлтийг энэ хүү хүлээн авч мэгмэр гараг буюу 4-р сарын 4-ний өдрийн 19 цагаас үзэгч та бүхэнд шууд хүрэх асуулт асууя нэвтрүүлгийн зочноор оролцохоо мэдгдлээ. За тиймээс үзэгч таны асуултыг 1915 техник болон NBC телевизийн хуудасар хүлээн авах болно. За нэвтрүүлэг 2017 оны 4-р сарын 4-ний өрөө 19 цагаас шууд хүрэх бөгөөд NBC телевизийн пэйжээр дамжуулан лайв хийгдэнэ. Тиймээс үзэгч та бүхэн сонирхсон асуултаа комментер болон утсаар ирүүлж хариулт авах боломжтой болж байна. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хэрэгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд итгэлийн зээлийг ямар чиглэлд хэрхэн олгох болсон талаарх мэдээллийг бид бэлтгэлээ хүлээн авч үзнэ. 2017-2018 хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хэрэгжүүлэх хөтөлбөрүүд батлагджээ. Энэхүү хөтөлбөрүүдийн хөдөлмөр эрхлэлтийн үндэсний зөвлөлөөс баталж журам гаргасан бөгөөд энэ жилийн хувьд 6 төсөлт ажил хэрэгжүүлэхээр журмыг гарган тодорхой санхүүжилтийг тосгосон байна. За үүнд хөдөлмөр эрхлэлтийн ур чадрыг олгох хөтөлбөр, ажлын байрыг дэмжих хөтөлбөр, залуучуудын хөдөлмөр эрхлэлт, гарааны бизнесийг дэмжих хөтөлбөр, малчтын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр, хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих хөтөлбөр, ахмад мэргэжилтний зөвлөх үйлчилгээ хэрэгжүүлэх хөтөлбөр зэрэг нийт 6 чиглэлийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд 1.4 тэрбум төгрөгийг тосгосон байна. За энэ жилийн тухайд төсөлт хөтөлбөрүүд хүүгийн хөтөлбөр тос бүр дээр хугацаатай мөнгөний хэмжээ 100% иргэн төлөлттэй. Итгэлцлийн үндсэндээр олгогдох хэрэгжүүлэх хөтөлбөрүүдийг хөдөлмөр халамж үйлчлэгийн гадраас олгон ажиллах болсноо мэдгдлээ. За ерөнхийдөө батлагдаж ирсэн төсөв бол 1.3 тэрбум төгрөг байгаа. За энэ ямар учиртай юм гэхээр хөдөлмөрлөлтийг үйлчлэхээг бол нийтлэг үйлчлэгээ дэмжих арга хэмжээ гэсэн хоёр хэлбрээр явуулдаг байгаа. Нийтлэг үйлчлэгэнд бол ажил зуучлал, ажлын мөрлийн чиг баримжаа зөвлөгөө мэдээлэл өг үйлчлэгэнүүд орж авдаг. Хөдөлмөрлөлтийг дэмжих арга хэмжээнүүд бол яг энэ үндсэн зөвлөлөөс батлагдсан 6 хөтөлбөрийг хэрэгжүүлж авдаг. За энэний үндсэн дээрээс бас банкар дамжуулан жижиг зөвлөл олох арга хэмжээ хэрэгжүүлж ажилладаг. Ингээд нийтдээ энэ 3 одоо төрөлтэй арга хэмжээнүүд нь бол 1.3 тэрбум орчим төгрөг батлагдсан байгаамаа. Ажлын байрыг дэмжих хөтөлбөр, залуучдын хөдөлмөрлөлт, гарааны бизнесийг дэмжих хөтөлбөр, хөгжлийн бэрхшээлтэй иргэний хөдөлмөрлөлтийг дэмжих хөтөлбөр, малчтын хөдөлмөрлөлтийг дэмжих хөтөлбөр, ахмад үйлчлэлний зөвлөх үйлчлэгийг дэмжих хөтөлбөр гэсэн энэ 5 үндсэн хөтөлбөрийн хүрээнд санхүүгийн дэмжлэг олгох гэсэн тус бүртээ арга хэмжээнүүд байгаа. Энэ арга хэмжээнүүд маань бол иргэдэд одоо бүгдээрэнд нь одоо 100% иргэн төлөлттэй санхүүгийн дэмжлэгийг олох арга хэмжээнүүд одоо байгаа. Тэгээ энэ нь бол одоо ихтгэлцлийн үндсэн дээрээс хүүгүү, барьцаагүй яг одоо хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа иргэдтэй 24 сарын хугацаатай энэ санхүүгийн дэмжлэгийг олгож явах юм аа. Тэгээд тэрнийг одоо бид нэгтгэлцлийн үндсэн дээрээс хийж байгаа учраас итгэлийн зээл, итгэлийн хэлбэрээр олгож байна гэж үзэж байгаа. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас энэ маань санхүүжигчдэд явна шүү дээ. Тийм. Тэгээд тэр сан маань бол сайдын одоо эрхлэх асуудлын хүрээнд байдаг. Тэгээд энэ 1.4 тэр ойролцоогоор яг 1.4 тэрбум болж байгаа л доо. 1.3 тэр 8 орчим гарын төгрөг учраас 1.4 хүрч байгаа. Тийм учраас яг хуу засаг дарга сайд хоёр одоо нөгөө гэрээсний үндсэн дээрээс энэ ажил үржлэхийг одоо иргэдэд хурдан тургун шуурхаа те асуудалгүй хүргээрээ гэдэг үндсэн дээрээс гэрээ байгуулагдсан байгаа. Гэрээг хэрэгжүүлэх нь загвар гэрээний төсний үржсэн байгаа бол байна л да. Тэгээ энэ дээр бол бас нэмэлтээр бол орон нутгийн онцлогтой тохирсон одоо шинээр хөтөлбөр төслийг батлуулаад бас яам төргүүлээд тэр дээр бас хамтарч ажиллах тийм шин санал өргөнүүд бол өгсөн байгаа. Энэний хүрээнд манай одоо хөдөлмөрлөлт халамж урлагийн газар маань бол аймгийн нийгэм бодлогын центртайгаа хамтраад нөгөө эрдэмчүүд эрдэмчүүдтэй хартай төлөвлөгөө бас батлуулаад хэрэгжүүлэхээр хөлн болоод явж байна. За хөдөлмөр эрхлэлийг дэмжих ур чадвар олгох хөтөлбөрт 15-34 насны залуучуудыг хамруулж ажилгүйдэлд өртөж болзошгүй иргэн ажилд ороход хүндрэлтэй иргэн сургуульд засварцсан хөдөлмөрийн насанд хүрсэн хүүхэд зэрэг хамрагдах бол харин ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн хувьд хуваарь болон нөхөрлөл хоршооны хэлбрээр аж ахуй, бичил бизнес эрхлэн үйлдвэрлэл үйлчлэгийн эрхлэгчдийг санхүүгийн болон босад дэмжлэг арга хэмжээнд хамруулах замаар байнгын ажлын байрыг бий болгох, түүгээр дамжуулан ажил олгогчдод урамшуулал олгох, иргэдийн ажлын байртай орлоготой болгож амьдралын чанарт өөрчлөлт гаргахад хөтөлбөрийн зорилго оршиж байгаа юм а. Харин хамрах хүрээг албаны хүн ийхүү ярьлаа. Залуучуудын хөдөлмөрлөлт, гарааны бизнесийг дэмжих хөтөлбөр дээр бол бид нар
27 залуучуудыг дэмжин. Энэ маань бол тэгтээ өөрөө тавигдах шаардлагатай бас л мөржлийн боловсролын сургууль төгссөн 15-24 насны залуучууд, 24 насны залуучууд тэгээд өөрсдөө одоо мөржлийнхаа одоо чиглэлээр орой хөтөлмөр эрхлэх хүсэлтэй эсвэл эрхэлж байгаа тийм залуучуудаа л дэмжлэг гаргаан дэмжлэг. Одоо энэ маань бас 100% иргэн төлөлттэй дэмжлэгүүд байгаа. Тэгээ энэний хүрээнд бол бид нар одоо энэ сургалт сурталчилгаа мэдээллийг бол 4 сарын 15-аас хойш олгож мэдээлж эхэлнэ. Энэ төсөлт хөтөлбөрүүд нь хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Номтой баяр Орхон аймагт хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр 1.4 тэрбум төгрөгийн санхүүгийн их үүсвэр баталж өгсөнтэй холбоотой хэрэгжиж байгаа бөгөөд 472.5 сая төгрөгийг 5 хөтөлбөрт тусгасан бөгөөд банкудаар хамгийн бага хувийн хүүтэй буюу 0.6% хүүтэй зээлийг олох журмыг батлан ажиллаж байна. За харин зээлийг ирэх 5 сараас банкудаар дамжуулан олох ба иргэд баг тус бүр дээрх хөдөлмөр халамж үйлчилгээний газрын мэрэгчлэтнээс заавар зөвлөгөө авч хамрагдах боломжтой. Дашрам дуртахад өмнөх оныг бодвол хөтөлбөр бүрт хамрагдах иргэдийн тоо түрүү жилээ бодвол харьцангуй цөөн тоогоор ирснийг хөдөлмөр халамж үйлчилгээний газраас мэдээлж байна. 7 хоног бүрийн эхэнд аймгийн засаг даргын тамгын газрын харьяа хилтэс газрууд өнгөрсөн 7 хоногт хийж хэрэгжүүлсэн ажлаа тайлагнаж дараа дараагийн ажлуудыг төлөвлөдөг байгаа. За энэ удаагийн хурлаар өмнөх хурлын биелэлт үүрэг даалгаврын хэрэгжилтэнд анхаарч ажиллахыг дарга нарт үүрэг болголоо. Түүнийг шийдвэрлэх талаар зөвлөгөө гаргаж ажиллах гэсэн юм өргөгдсөн. За энэ үүрэг нь энэ удаагийн шуурхай зөвлөгөөнийг засаг даргын орлогч Батжаргалт даргаллаа. За өнгөрсөн 7 хоногт иргэдийн санал хүсэлт хүлээ авах 735-35-11 утсанд нийт 32 санал хүсэлт ирснээс 6 гомдол 2 талархал ирсэн байна. За хогны ачил хот өгчүүлэх ногоон байгууламж, боловсрол соёл урлагийн газартай холбоотой гэрэлтүүлгийн асуудал, нийтийн тээврийн үйл ажиллагаа, маршрут чиглэлтэй холбоотой санал хүсэлтүүд нилээд ирсэн гэдгийг нэг цонхны үйлчилгээний мэрэгчлэн онцолж байлаа. За өнгөрсөн 7 хоногийн шуурхай зөвлөгөөний үеэр өгсөн үүрэг даалгаврын талаар хяналт шинжилгээ үнэлгээ дотоод аудитын хэлтсийн дарга мэдээлэл хийж биелтийн тухай мэдээллийг хүргэлээ. Тэгээд төлөвлөгөө заашгүй тосгох ёстой ажлууд бол заашгүй орох ёстой. Тэгээд төлөвлөгөөний биелэлт гарсан дараа одоо эхлээд ажлуудаа эхлэх хэрэгтэй гэж. За дэд хөтөлбөрүүд батлагдсан байгаа. Тэгэхээр одоо яаралтай төлөвлөгөөгөө гараад ажилдаа орох хэрэгтэй. Хурлаар оола батлуулаад авсан гэж тайлшгиж болохгүй. Яаралтай одоо бүгд ажиллах ажил руугаа яаралтай орох хэрэгтэй. Нэг бодлого хэлц ялангуяа дэд хөтөлбөрүүд нь батлагдсан. Баян өндөр сумын засаг даргын тамгийн газраас 3-р сарын 31-ныг их цэвэрлэгээний өдөр болгон ойр орчмын газар нийтийн эзэмшлийн талбай хог хаягдл хүүхдийн тоглоомын талбайг цэвэрлэх засварлах ажилд анхаарч ажиллажээ. За өнгөрсөн 7 хоногт 2017 онд хийж хэрэгжүүлэх ажилд иргэдийн саналыг тусгах ажлыг зохион байгууллаа. За иргэдээс ирж байгаа нийтлэг гомдол бол энэ ил задгаа талбайд худалдан үйлчилгээ хийж байгаа бусдын амгалан тайван байдал хотын өнгө зүсэд нөлөөлж байгаа нөлөөлөлтөд холбоотой гомдлууд ирж байгаа. Ялангуяа энэ бараан захын урдлаар зогсож байгаа, дайны ёстой төвийн урдлаар зогсож байгаа, мөн хөлөг захын урдлаар төгөл баян дэлгүүрийн урдлаар ингээд зөвшөөрлгүй дураараа зогсож байгаа энэ хүмүүстэй холбоотой маш их хэмжээний гомдол ирж байгаа. Өнгөрсөн амралтын өдрүүдийн нэрвэгтэй уулзаж худалдааны голомжууд төвлөрүүлэх энэ хүмүүс тодорхой зөвшөөр шийдвэр авах ядаж багтаа мэдэгдэг байх талаас нь анхааруулга санамжуудыг өгч энэ хүмүүстэй зөвлөлдөж ажиллаж байна. Худалдааны голомжинд бол одоо ингэдэм байдлаар 27 иргэн зөвшөөрөл автсан 12-3 иргэд бол гарцсан одоо хүнсний ногоо худалдаалаад явж байгаа. 12-3 иргэн хүсэлтэ илэргэлсний дагуу худалдааны голомжинд одоо хувийн хөрөнгөөр павильон хийж тавих гар урлал болно. Дотоодод үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнийг зарж борлуулах мөн иргэдэд нэг хэрэгцээтэй байгаа цэвэрлэгээ үйлчилгээ бусад одоо иргэдийн гарч иж байгаа сандлын дагууд нь энэ худалдаа үйлчилгээ хийлгэх павильоныг байржуулах талаар иргэдэд сандлын авна энийг хэрэгжүүлж байна. Бангуудын ажлын алав бангууд өрхийн эмнэлгийн эрүүл мэндийн төвүүдээр хамтран ахмадуудад үйлчилгээ хийх ажлууд эрчимтэй явагдж байгаа. Гэр оролтын багууд энд болон маргааш ихэд одоо ерөнхийдөө гэр оролтын 14 багийн 4-5 дугаар шатлалын одоо ахмадуудад үйлчилгээ хийгээд дуусч байна. Зорхон хүсний төвшин тодорхойлох судалгаа 3 сарын 31-ний өдөр Жаргалан цамад 4 чиглэлд гарч ажиллаж байна. За нийт өнөөдрийн байдлаар сулгаанд хамрагдах иргэдийнхээ 18% бол судалгаанд бүрэн хамруулж явж байна. За сүүлд үзсэн бүхэн зөвлөлт
зээлийг нэг сарын хугацаанд та энэ зохион байгуулаад эхэлж байна. За манай Жорлон цомод 64 зээлдэгчийн 240 сая төгрөний зээлийн үлдэгдэлтэй ийм зээл олгогдсон байгаа. За эндээс бас асуудалтай нэлийн хэдэн зээлүүд гарч ирсэн. 14 зээлдэгчийн материал огт байхгүй. Орхон ангийн арилттай 5 иргэнд зээл олгосон гэд асуудалтай юмуудыг дөрвөлт гаргаад цагдаагийн байгуулгаар шалгуулах гэдэг одоо энэ Сүмжийн сангийн олголтын талаар бол дөрвөлт гаргаад цагдаагийн байгуулгад тандсан байгаа. Үүнд 78 иргэн санал бодлоо илэрхийлсэн байна. За энэ сарын 6-наас эхлэн 11 чиглэлээр Баяндар сумын малчтыг тойрохоор хариуцсан хилдэс засгийн алба хаагчид бэлтгэл ажлыг хангаж байна. Малчин багийг дахин байгуулах талаар санал асуулгын маягтыг иргэдэд бөглүүлж байгаа тухай сумын засаг дарга мэдээлсэн юм. За төлгийн мэдээллийн хувьд Жаргалан сумд 1719 төл мал байжж байна. 130 төлгийн хоригдлолтой байгаа бөгөөд нийт Жаргалан сумд 1473 толгой мал зөв бусаар хоригдсон талаар мэдээллийг Жаргалан сумын засаг дарга хийсэн юм. Монгол улсын их сургуулийн орхон сургуулиас миний сонгосон мэргэжил миний амьдралын баталгаа сэдэвт эсээ бичлэг ихтгэлийн уралдааныг зохион явууллаа. Тус уралдаан нь Төвийн бүсийн аймгуудын ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангийн сурагчдын хооронд явагдсан байна. Миний сонгосон мэргэжил миний амьдралын баталгаа сэдэвт эсээ бичлэг ихтгэлийн уралдаанд Төвийн бүсийн аймгуудын ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангийн 100 гаруй хүүхэд оролцсон байна. Тус уралдаан нь хүүхэд залуучуудын амьдралын үнэт зүйл болох мэргэжлийг хэрхэн сонгох, эзэмсэн мэргэжилдээ эзэн байхын тулд юунд анхаарах зэрэг асуудлыг хүндсэн ирээдүйд нь ихтгэл өгсөн арга хэмжээ болох хэмээн үнэллээ. Тэгэхээр ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангийн сурагчдын дунд ирээдүйн мэргэжлийг одоо зөв сонгох чиг баримжаа олох сурах сонирхлыг нэмэгдүүлэх тэдний найруулгын бичих болон элтэх ур чадварыг нь дээшлүүлэх зорилготой энэхүү уралдаан маань мөс орхон сургуулийн нэрэмжит болгон явагдаж байгаа. Ер нь энэ 1-2 дугаар шат гэсэн ийм хоёр шаттайгаар явагдаж байгаа. Тэгэхээр энэ маань нөгөө Төвийн бүсийн аймгуудын ерөнхий боловсролын сургууль болон хичээл сургуулийн нийт 58 сурагч оролцсон 1-р шатанда. Тэгэхээр тэр нь орхон, булган, дархан, сэлэнг, архангай, өвөр хангай, хөвсгөл, баян хонгор гэсэн аймгуудаас нийт одоо 58 сурагчдын эсээ ирж 1-р шатанда шалгуур үзүүлэлтүүд дээр нь шалгаруулад 10 сурагч одоо дараагийнхаа 2-р шатанда ихтгэлийн уралдаанд нь оролцож байгаа юм аа. Шалгуурын хувьд бол эсээгээ бичгтээ тухайн одоо оюутны эсээний агуулгыг харж байна. Илэрхийлсэн санаа, найруудаа зөв бичих гэсэн юм. Эдгээр одоо шалгуур үзүүлэлтүүдийн юу сурагчдынхаа эсээг шалгаруулсан байгаа. Энэхүү эсээ бичлэгээр нь юуг хүргэе, юуг ойлгуулъя гэдэг ерөнхий эсээ бичлэгийн онцлог талаас. Би өөрөө баг насны тухай ярьсан. Тэгээ баг наснаас эхлээд зург зурх хоббитай байсан. Тэгээд тэргээрээ дагнаад их сургуульд орно гэж боддог. Тэгээд мэрэгжлийн талаар ярьсан. Ер нь хичнээн хүмүүсд оролцож байна. Оролцоод маш их байгаа. Энэхүү тэмцээний эхний шатны болохоор 60 гаруй эсээ шалгарсан байгаа. Тэгээд 60 гаруй эсээс болохоор одоо шилдэг 15 эсээг шалгаруулна гэдэг бол өөр маш их одоо сонголт тий. Энэхүү бол 60 гаруй хүмүүсдээс бүсийн хэмжээний хүмүүсдээс шалгараад 15 дуулна гэдэг бол үнэхээр их одоо хүч хөдөлмөр шаардсан ажиллалаа. Мөн Орхон аймгийн сурагчдад бусад аймгийн сурагчдад танилцсаж мэдлэг хуваалцах нэгнийхээ санаа бодлыг сонсож тэдний ертөнц рүү тойлтон харах боломж олгосон тэнхэм дүүрэн сурагчд цуглсан гэгээлэг уур амьсгалаар дүүрэн уралдаан болж өнгөрсөн юм аа. Уралдаанд оролцож байгаа сурагчдын хувьд өөрийн хүсэл тэмүүлэл цаашдаа эзэмших мэргэжлээ зүрх сэтгэлээсээ нээн харуулж зориг зорилтоо тодотхан харуулж байгаагаа уран чадварлаг илтгэж байсан юм аа. Аймгийн 7-р сургуулийн хамт олон 30 жилийнхээ ойн баярыг өгтөн номын хандив аян өрнүүллээ. Тус аянд 7 улсын эмэгтэйчүүдийн эрдэнэт соор оптимис хүмүүлэхийн байгууллагын эрдэнэтдэг салбар клуб номын аянд нэгдэж 100 ном бэлгэлсэн байна. 7-р сургуулийн тус номын хандив аян жил бүр уламжлал болон зохиолдох байна. Энэхүү аянд эрдэнэт соровтимис клуб нэгдэж 100 номыг хандивсан юм а. Эрдэнэт соровтимис клуб нь олон улсын эмэгтэйчүүдийн байгууллага бөгөөд анхаа 1921 онд Англи улсад үүсгэн байгуулагдаад өнөөдөр дэлхийн 150 гаруй орнд салбартай нэгдсэн үндэсний байгууллагт судалтай томоохон байгууллага болон хөгжсөн байна. Энэхүү соровтимис клуб нь манай улсад 2000 онд байгуулагдсан бөгөөд одоогийн байдлаар нийслэл Улаанбаатар, Дархан эрдэнэт салбартаагаар үйл ажиллагаа явуулж байна. Энэхүү клуб нь олон улсын эмэгтэйчүүдийн байгууллага бөгөөд үйл ажиллагааны гол чиглэл нь охид эмэгтэйчүүд хүүхдүүдийн төлөө голлон анхаарлаа хандуулан ажилладаг юм байна. Өнгөрөх хугацаанд Эрдэнтийн Соровтимис клуб нь хаан тусалцаа дэмжлэх хэрэгтэй байна. Тэр бүхэнд хүрч ажилласаар ирсэн байна.
За Эрдэнэ сургууль нь 2012 оноос ерөнхий болсон 7 сургуультай олон төсөл бүтэд хэрэгжүүлж байгаа. А маа пост ном гэсэн төсөл явуулж байгаа. А эдний ерөнхий болсон 7 сургууль нь 30 жилийн арга хэмжээнд Орхон аймгийн номын төвд ном хандуулах аян зохион байгуулсан. За энэ аяны дэмж манай Эрдэнэ сургууль клубын нийт клубын гишүүдээс 100 ширхэг номыг хандуулж байна. А энэ номыг одоо хандуулсаар энэ аянд нэгдсэндээ бид баяртай байна. 2017 онд манай сургууль байгуулагдсны 30 жилийн бай тохиож байгаа. 30 жилийн хүрээндээ бид нар олон сайхан ажлуудыг санаачилж хийж байгаа. Тэдний нэг нь болохоор бүх челленж Эрдэнэ гэсэн энэ аян байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр өснөг хүч байгаа иргэдийнхээ хэрэгцээг хангах чадахгүй байгаа. Орхон аймгийн номын төвийнх нь номын бондыг баяжуулахд нэмэр болох зорилгоор энэ аяныг зарласан. За бид нар нэг 1000-аас доошгүй ном цуглуулж өгөх зорилт тавин ажилласан. Тэгэхээр өнөөдөр энэ аяны маань сүүлчийн өдрүүд эхэлж байна. Тэгээ энэ өдрүүдэд давхцаад Эрдэнэ сургуулийн төсөлбийн эмгэгтэйчүүд маань энэ аянд нэгдэж 100 гаруй сайхан ном бэлгэллээ. Тэгээд их баяртай байна. Хүмүүстээ бас цаашдынхан ажилд амжилт төрүүлэх сайн сайхан бүхнийг хүсээрэй. Дандаа тэгээд биднийг дэмжиж тусалж байдаг та бүхэндээ их баярлалаа. Тэгээд дахин баярласнаа илэрхийлье. Тус клубээс санаачлан олон зорилттой хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллахаар төлөвлөсөний нэг нь номын аянд нэгдэх бөгөөд хөрөхүй төсөл, эко биологийн тамид дохицуулах төсөл, элтгэлийн уралдаан, спортын тэмцээн зэрэг олон арга хэмжээг зохион байгуулсан байна. 2016 онд ерөнхий боловсролын сургууль болон цэцэрлэгийн хөөгтөд зориулан 20.7 сая төгрөгийн төслийн ажлыг гишүүдийн татвар болон хандийн тусламжтайгаар хийж гүйцэтгэсэн байна. Орхон аймагт орон нутгийн хэвлэл мэдээллийн холбоотын нэгдсэн уулзалт боллоо. За энэ хүү уулзалтанд Монголын сэтгүүлч дэвлэлийн төлөөллөлүүд ирж орон нутгийн хэвлэл мэдээллийн байгууллагуудын үйл ажиллагаа болон цаашдын чиг хандлагын талаар ярилцлаа. Орон нутгийн хэмжээнд 150 гаруй хэвлэл мэдээллийн байгууллагууд үйл ажиллагаагаа явуулдаг байна. Үүнийг дагаад хэвлэл мэдээллийн байгууллагын чанар, хүртээмж, бодит тэнцвэртэй байх зарчим, баримтлж иргэд түргэн шуурхаа үнэн бодит мэдээллийг хүргэж чадаж байна уу гэсэн асуудал урган гарч ирдэг байна. Бид арилсан нийгмийг байгуулснаар хүний эрх, эрх чөлөө нээлттэй болж, хувь хүний хийх бүтээн байгуулт өргөцснөр одоо бидний 21-р зуун хэвлэл мэдээллийн технологийн 90% болсон. Үүний зэрэгцээ хот орон нутгуудын хэвлэл мэдээллийн байгууллагууд оширч нэг талаасаа иргэд мэдээллийг түргэн шуурхаа хүртэх сонголт гарч ирсэн боловч нөгөө талаасаа иргэдэд мэдээллийг үнэн бодитоор хүргэх боломж хомс байгаа тухай хүндээ ярилцлаа. Ер нь бол одоо мэдээж хэвлэл мэдээлэл бол төрөөс хараа тус байх хэвээр. А ер нь бол одоо тусгай хуулиар зохицуулагддаг ийм бас онцгой ийм өөр юм бас эргэцүү орчинтай учраас юун дээр нь төртэй харьцах юм юун дээр нь харьцахгүй юм те юун болох нь юун болохгүй юм гэдэг дээр бас харилцан ярилцсан зүйтэй юм а. Одоо засгийн газрын энэ хөтөлбөр боловсруулж оруулах асуудлыг бид бол зөвөр одоо телевизийн тоног төхөөрөмж аваад өгөөч гэдэг юм уу, эсвэл бид нэр сэтгүүлчдийн цалин өгөөтгөөч гэдэг юм уу, бидний одоо бизнесийн байгууллага талаас бид нар ямар нэгэн дэмжлэг туслалцааг хүсэж байгаа юм биш. Зүгээр үйл ажиллагаа нь явж байгаа, телевизийн бэлэн одоо хөтөлбөр нэвтрүүлгийг тэр хүргэдэг хүмүүстэй төр өөрө хүргэж. Ер нь бол телевизийн салбарын хөгжил маань ерөөсө шал өөр төвшөнд гараад ирсэн. Энэ бодлого зохицуултыг гаргаж идэх харилцаалбын зохицуулах хороо маань өөрөө зохицуулт нь маш буруу бодлого ирсэн. Төлөвлөлт байхгүй явснаас одоо зүгээр нэг арилжааны салбар шиг задгаа хийцэн. Хин дуртаад нь тусгай зөвшөөрөл олгодог болсон. Хэрвээ ийм байсан бол л одоо заавал энэ тусгай зөвшөөрөл олгож төрийн бодлогын хэмжээнд ингэж зохицуулт хийх шаардлагагүйсэн л та. Гэтэл одоо ингээд энийг бүр зүгээр л нэг арилжааны зах зээлийн үнд нь зөнд нь орхиод зүгээр л нэг юм гэрчлэгээ олгодог тусгай зөвшөөрөл олгодог байгууллага бол цөөрсний гайгаар маш одоо олон юм телевизүүд, олон кабелийн телевизүүд одоо бүгд ингээд үйл ажиллагаа явуулаад ирсэн. Энэ сүулдэ хэвлэл мэдээллийн байгууллагыг одоо нэг үйлхэд улс төрчдийн гар хүлийн үзүүрийн одоо өөрийгөө сурчлах хэрэгсэл бол цөөрсөн. Ийм доголдлуудаас бол телевизийн салбарын хөгжил бол үндсэндээ доголдсон. Монгол улсын хэмжээнд бол одоогийн байдлаар 150 гаруй телевиз кабелийн сувгууд үйл ажиллагаа явуулж байна. Тэрний одоо тал хувь нь юу? 70 гаруй телевиз нь орон нутгад үйл ажиллагаа явуулж байна. Гэхдээ орон нутгад үйл ажиллагаа явуулж байгаа телевизүүд бол Улаанбаатарыг бодох юм бол дандаа өргөн нэвтрүүлгийн телевизүүд байгаа. А Улаанбаатар хотод бол үндэсний хэмжээний өргөн нэвтрүүлгийн 16 телевиз, үлдсэн 50-д нь бол дандаа төрөлдсөн сувгууд үйл ажиллагаа явуулж байна. Ингээд ирэхээр энэ зах зээлийн өрсөлдөнгөө чимчэн бол бүр замбраагаа алдсан. Жижигхэн зах зээл дээр одоо нөгөө маш олон нөгөө 100 яман 60 хүн гэчээ маш олон тийм телевизүүд гарч ирснээр одоо энэ салбар бол
зохицуулалтын одоо өөрийн одоо зах зээлийн зохицуулалтын шинэ хөгжлийн төвшөнд хүрэх гол болох байсан. Муу орон нутгийн хэл мэдээллийг чанаржуулахын тулд тухайн байгууллагын ажилчин идэх санаачлага мэрэгшил анхаарах ажлын туршлагаа солилцох тэдний мэрэгжил боловсралд анхаарч мэрэгшүүлэх ажлыг зохион байгуулах нь зүйтэй бөгөөд орон нутгийн иргэдийн хувьд гадны контентын дэлгүүрүүдийг ихэвчлэн үздэгэн орон нутгата болж байгаа мэдээлэлс хосрогдмол байдгийг энэ үеэр онцлсан юм. Өчтөр Монгол Улс төрийн томоохон хүчин болох Ардс намын дотоод сонгуулиар амсгаллаа. Хэрүүлтэй тэмцэлтэй байсан ч ямартай ч сонгуул болдгоро болж удирдах хүмүүсээ сонгосон байна. 2016 оноос эхлэн намын даргын хэрүүл зодонтой байсан Орхон аймгийн ардчилсан намынхан намын даргаа сонгоцголоо. Намын даргад 5 залуу өрсөлдсөнөөс цэсэрдний химээх тодотголтой алтан ууйг эрэх 4 жилд намаа удирдаж 2020 оны сонгуулиар ялалт байгуулах томоохон хариуцлагыг хүлээсэн бол ардчилсан намын үндэсний бодлогын хооронд 46 дугаар тойргоос Эрдэнэбаяр, Баасанжуу, Батхууд, Байгалмаа, Мөнхбаяр нар тодорсон юм а. За харин 47 дугаар тойрогт Ойдөв, Чулуунбат, Батхуйг, Сувда, Алтан Гэрэл нар гарсан бол 48 дугаар тойрогт Бэмжаргал, Мэгмэр Сүрэн, Алтанхуйг, Гэрэлмар, Гамболт нарын 15 хүн сонгогджээ. Харин Орхон аймгийн Баяндөр сумын Ардчилсан намын даргад 3 хүн нэр дэвшснээс Гамболт ялалт байгуулсан юм. За Орхон аймгийн Ардчилсан намын гүйцэтгэх зөвлөлийн гишүүдийн албан ёсны нэрс хараахан гараагүй байгаа бөгөөд за энэ хүү Орхон аймгийн Ардчилсан нам өөр нэгэн толгойтой болж ирэх жилүүдэд хийж бүтээх идэвхтэй сөрөг хүчин байж бурууд нүд хурц байх асар их үүрэг хариуцлагыг хүлээлээ. За оргилцаг мэдээллийн хөтөлбөр тодруулга ярилцлагаар үргэлжилж байна. За энэ удаагийн тодруулга ярилцсны зочноор хотын захирчин албаны дарга Түмэнж Оргол маань оролцож байна. За ингээд өнгөрсөн 7 хоногт ер нь бол хотын одоо замын одоо нэлийн зураг төслийн ажил одоо сэргийн засварлах шаардлагатай ажлууд цэгүүдийг гаргасан гэж байгаа. Яг ямар ямар чиглэлд за өнгөрсөн 7 хоногт бид бүхэн аймаг засаг дарга болон замын цагдаагийн газар одоо төв замын цагдаагийн газар Улаанбаатарт байдаг тэр хоёр даргын одоо удирдамжийн дагуу бид бүхэн аймгийн замын цагдаагийн тасаг за манай хотын захирагчийн алба, хот өгчүүлэх газар, орхон адцаа гэдэг ингээд замын компаниуд, зам хариуцт компаниуд одоо бид нар хамтарсан замд үзлэг хийсэн. Эрдэнэ төтийнхөө одоо замд. За энэ үзлэгээр юу байх ёстой гэхээр яах гэж явсан үзлэг вэ гэхээр одоо замын тэмдэг тэмдэглэгээнүүд одоо дутуу, унтсан, барьдсан, хийгдээг, арилдсан тийм ээ. За мөн одоо энэ тэмд замын одоо хагархаа, цоорхоо хаана нөхөөс их болцсон байна. Хаан нэвдрэл гинтл гарцсан байна. За дээр нь одоо бас авт зогсоолуудыг хаан одоо зогсоолууд одоо эвдэрсэн байна. Мөн хаан шинээр хийчих боломж байна гэд. Ийм одоо ажлын хүрээнд бид бүхэн явж үзлэг хийсэн. Тэгээ нийт бол бүх замын магистралаасаа хийхээс голцсон. Бид нар бол төв зам буюу одоо гол сүлжээ замууд дээр бол үзлэгүүдийг хийсэн. За мэдээж одоо байшин ороол дундах замуудыг үзлэг хийгдсэн. Гэхдээ бол байшин ороол доторх замын гимтэл бол одоо нөгөө хийгдсэн компани одоо нэг 3 жилийн хугацаанд баталгаа хугацаа дуусаагүй байгаа учраас бид бүхэн бол үзлэгийг нь хийгээд одоо орхисон байж байгаа. За бусад одоо замуудын үзлэгийг бол хийгээд нийт нэг 4300 орчим метр одоо квадрат одоо тийм нөхөөс хийх юм талбай гарж байна. Одоо эвдэрж гимтсэн байна. За энэний бол одоо нэг 2000-ад нь бол талтал байна л та. Одоо бид бүхэн одоо өдөр болгон л одоо дээгүүр нь явж байгаа. Одоо манай 11 руу өгсдөг цаорхой, хөлөг захих, одоо баян худалдааны төвийн эргэлтийн урд бараан захийн уртлын нөхнүүд, нөгөө уурхайчин хөшөөний уртлих гэл ингээд. Ингээд эдгээр нийтээр нэг 2000-ад метр квадрат ийм газар нөхөсийг хийхээр болсон. Өнгөрсөн жилийн хувьд энэ яг нөхөсийг яг хичнээн метр квадратт юу нь хийж исэн бас хүн мөнгөний нас яа. За өнгөрсөн жилийн хувьд бол одоо би өнөхөр бас мэдэхгүй байна. Ажил одоо байгаа. За энэ жилийн хувьд бол ийм тоо гарч байгаа. За хөрөнгө нь бол одоо бид нар 17 оны төсөвдөр 79 сая төгрөг замын нөхөсөнд тавьсан байгаа. Энэ хөрөнгөөр бол хийнэ. Одоо тэгээ 5 сарын 15-даас эхлэн замын ажил бол бас хугацаатай байдаг. 15-наас бол нөхөсний ажил хийгдээд явна гэж ойлгож байна. За мөн одоо сая замын одоо бид нар нөгөө зогсоолууд, авч зогсоолууд өргөдөх талаар бас даалгавар өгсөний дагуу хаана нэх боломжтой байна гэдэг газруудаа бол судалцсан. За бас яг үер усны ийм ажилтай холбоотой тэр маань жижиг орхигдоод байна. Тэгээ одоо өнөөдөр бас холбогдох мэрэгчлэнтэй үүрэг өгсөн байгаа. А энэ дээр бол одоо эргүүлээ бид нар Эрдэнэ тус
шугамшүүлжийн хүмүүсийг хамт байлгаж доогоор нь одоо шугамшүүлжийн тараасууд юу байна гэдгийг нэгтлээ. Тэгээд одоо засаг дарга танилцуулах бэлэн болсон байж байгаа. Шинээр авц зогсоол бас ер нь хичнээнийг дахиж барих нөхцөл боломж ер нь бий гэж үзлэхэр үү? Ер нь байна. Хийг бас сунгах газрууд байна. За даа ялангуяа одоо ер нь бол өнгөрсөн жилүүдэд маш сайн хийсэн зогсоолуудыг бол сайн одоо өргөтгсөн шүү дээ. За гэхдээ болов бас зарим газруудад хийчих боломж бол харагдж байна. А тэрийгэ бид нар бол одоо яг нөгөө шугамшүүлжээ доогор нь янз бүр юм байна уу өргөтгөх боломж байна уу. За бүр шугамшүүлжээтэй мөртлөө бас өргөтгөх бас шинэ шийдлүүд юу байна? Эко автан гэдэг юм уу тавиад одоо доогор нь аваарын хөвсөлт асууид автанга аваад буцаага тавьчих хөдөлтийн годамж дээр бид нар тийм шийдэл гаргаж байгаа шүү дээ. Тэрэн шиг хийчих боломжууд бас юу байна гэсэн ийм тооцоолтой явж байгаа. А нэгдүгээр микрогийн өргөтгөлүүд замын өргөтгөлүүд маань нөгөө яг 1-2 1-3 руугаа салаад орохдоо нөгөө машин зөрдгөө хэцүү урд удаасаа ингээд тулчдаг. Тэгээ зарим одоо жолооч нар байна муудалцдаг бараг зодтолдох шахдаг. Тэгээ эдтрийг бол бас өргөтгөхийг гэсэн замын өргөтгөл хоёр машин зөрчдөг болгоё гэсэн юм юмуд бол бас байна. А зарим нь хоошоо нэвт гарчих боломжууд бас байна ингээд судлаад явчихна. Энэ урд нь 3 дугаар микро 4 дугаар микроудад байр хоорондын авц зогсоол болон машины орж гарах замыг өргөтгөхчсэн тайдлаа. За ер нь тэгж ойлгож байна тий. Ер нь бол машин их болж байгаа юм аа. Бид нар бас ингээд одоо таа хүн мэдж байгаа одоо энэ дөрвийн нөгөө өндөр 9 давхруудын хайгуур одоо 2 машин зөрдөг болгоо сайхан чөлөөлөд өгсөн тийм ээ. Гэтэл одоо зогсоол муутагаас болоод иргэд мэнд нэг дөрвийн нэг машина тавьчихдаг. Тэгээл одоо өдөөдөөс урсгал нь таглараал. Даа ялангуяа үйлчлэгээний байгууллага ихтэй банкуд, Mobicom одоо юу гэдэг тийм ээ. Манай тэр дөрвөр хэрэгч байрлаж байгаа. Төвлөрсөн үйлчлэгээний газрууд ихтэй очиад тэр зам бол ачаал өндөртэй байдаг. Тэгээд дөрөвдүгээр мөхрийн 4 9 давхрын лав 2 дээр нь өөрчлөлт хийчих боломж байна. За баярлалаа. Ингээд оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулга ярилцлагаа хүргэлээ. Энэ удаагийн тодруулга ярилцлагын зочноор хотын захирчин албаны дарга Түмэн Жарл оролцлоо. Танд баярлалаа. За баярлалаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн даваа гаргийн мэдээ энэ хүрээд өнгөрж байна. Маргааш шинэ мэдээ мэдээлэлтэйгээр эргүүлцтлаа. Баяртай үзэгчтэй.